Манай студид боловсрол шинжилгээний ухааны яамны баг хэрэгслийн зочны ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр анхаарал хандуулж байгаа бүхэнд баярлалаа хөтөлбөр зочны цагаар. За өрөө мөрөгийн үзэгчтэй манай хөтөлбөр. Шинэ сарын өмнө төрийн үзэгчтэй хөтөлбөр зочны цагаар. За хөтөлбөртөө хамтаага үзэгч та бүхэнд баярлалаа. Тэгэхээр улс төрийн намын тухай хуулийн цэслийг энэ хаврын чуулганаар хилэлцэн. За энэ хуулийн цэслийн ажлын хэсгийн ахлагчаар ажилласан улсын хурлын гишүүн Мөгццэг манай студиуд яг одоо ирээд байна. Ингээ танд оройн төргий. Оройн төргий. За баярлалаа. Тэгэхээр энэ хуулийн төсөл өнгөрсөн оны 11 сард боловсруулж дууслаа гэж та мэдээлэл өгсөн байсан. Тэгэхээр 21 оны 11 сард. Тэгэхээр үндсэндээ бараг 2 жил орчим хугацаа өнгөрсөн байхад өргөн байраагүй байгаад исэн шалтгаан чухам юу байна вэ? За Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс бол энэ хуулийн төслийг өргөн барина гэдэг мэдэгдээд байгаа шүү дээ, тэ. За тэгэхээр улс төрийн намын тухай хуулийн төсөл бол ер нь бол нэлээд урт хугацаанд судлагдаж, за олон улсын болон үндэсний байгууллагууд, иргэний нийгмийн байгууллагууд эрдэмтэн судлаач хамтран ажилласан юм төсөл байна. За тэр төсөл маань үндсэндээ бэлэн болсон. За тэгээд улсын хурлын одоо ажлын хэсэг бол ажиллаа. За улсын хурлын судалтай намууд болон улсын хурлын одоо гаднах намуудтай олон удаа хэлэлцүүлгүүд хийлээ. Зөв хуулийн төслийн утсан шалтгаан бол Арс намын бас одоо бүртгэл. За Арс намын одоо аль биесийн төлөөлөх статус бүхий субъект нотрог байсан толботой байгаа. Тэгээд дээд зүгээр Арс намын бас маргаан эцэлсэн. За тэгээд одоо аль биесээр Арс намын одоо саллууд бол хуулийн төсөлд ирж байна. За бид нар бол энэ хуулийн төсөлд бол бүх одоо намуудынхаа саллуудыг хангалттай тусгаж, за мөн дээрэс нь одоо хуулийн төсөл зөвлөмж өгч ажиллаж байгаа олон улсын байгууллагуудад тэр дотор нэгдсэн улсын байгууллагын хөгжлийн хөтөлбөр, за Европын айлгуул хамтын ажиллагааны байгууллага, Венецийн комисс зэрэг нь олон улсын арчлалын стандарт тогтоодог одоо гол байгууллагуудтай хамтран ажилласан тэдгээрийн зөвлөмжийг мөн одоо тусгаж ажиллаж байна. За тэгээд одоо Монгол Улсын ерөнхийлөгч бол энэ хаврын чуулганд бол төслийг өргөн барьхаар бэлдэж байгаа. Тэгэхээр улс төрийн намуудаа сандлыг навсан гэдэг бол одоо хуулийн төсөл хилэлцэхэд парламентын судалтай судалгүй намуудын санал гомдол байхгүйгээр одоо зохих ёстой саналууд нь энэ хуулийн төсөлд орж ирж байгаа гэж ойлгож болох. За тийм. Тэгэхээр энэ одоо парламентын одоо арчлын гол институт бол улс төрийн нам. За улс төрийн нам нь одоо гарааны өрштөний хувьд тэгш байдалтай. За намын одоо бодлогын өрштөний дэмтсэн. За ийм одоо эргцүүлэн реформ их та. За тийм учраас одоо зөвхөн улсын хурлын судалтай намууд төдийгүй шинээр байгуулагдсан. За дээрэс нь одоо дээд чигт бүртгэлтэй нийт одоо 35 намынхаа төлөөллийг оруулах. За энэ төсөлд одоо намуудын зарчмын байр сууриудыг тусгах ажил бол бас нэлээд цаг авдаг ийм ажил байгаа. Энэ ажлыг бол ерөнхийдөө тамийн газар за манай төрийн байгуултын байнгын ороод бол ингээ өнгөрсөн хугацаанд бас хамтран хийж ирсэн. Улс төрийн намын тухай хуулийн төслийн нэмэлт өөрчлөлт биш, шинжилсэн найруулга гарч ирж байгаа. Тэгэхээр хуулийн төслийн агуулгын 50-аас дээш хувь нь үндсэндээ шинээр бичигдэж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр хууль үндсэндээ бол 2005 оноос хойш нэмэлт өөрчлөлт ороогүй яваад ирсэн мэт л шүү дөрөвлөл 10 жилийн дараа ингээд нэмэлт шинжилсэн найруулга орж ирж байгаа. Тэгэхээр нөгөө бидний маш олон жил ярьж байгаа асуудлуудаас яг ямар ямар байдлаар томьёолж ин шинжилсэн найруулга дээр орж ирж байгаа вэ? За тэгэхээр энэ улс төрийн намын тухай хуулийн төслийн одоо эргэцүүлэн гол одоо хүрээ хязгаар бол 2019 оны үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн 19-1-2-3 дугаар зүйл буюу улс төрийн намууд одоо бодлогын нам болон төлөвшөх ёстой. За намууд дотоод арчлалтай байна. Намын санхүүжтэй үйл ажиллагаануудаа шилэн ард түмэндээ тайлагнадаг байна гэд энэ гурван дагуулыг болон төсөлд болон цоолн тусгасан. За тэгэхээр юуны өмнө бол намууд одоо бодлогын нам болох ёстой. За дээд чигт бүртгэлтэй одоо 35 нам байгаа хэдий ч одоо сонгуульд ордог цөөхөн. За тэгээд дээрэс нь одоо ард түмний ихтгэл даахууц одоо өршлөлдөөд намдт ихтгэлийг одоо дааж байгаа нь маш цөөхөн байна. Иргэдийн дунд одоо намдт ихтгэл доогор байгаа. Тэгэхээр үүний гол шалтгаан бол нөгөө намууд нь яг нийгэмдэг үрэг гүйцэтгэж чадахгүй байна. За намд элсэж байгаа одоо өнгөрсөн жилийн ингээд туршлуудыг харахаар алан тушаалт хүрэх за эсвэл одоо ямар нэгэн байдлаар эдийн засгийн болон одоо улс төрийн ийм давуу тал алж авах үүднээс одоо намд элсэх явдал газар авсан. Өөрөөр хэлбэл манай намууд бол одоо үндэсний үнд цэвэл бодлогын өртөг гэхээс илүү тодорхой одоо итгээдүү тодорхой хувийн одоо давуу тал олгож ирсэн ийм одоо клиенталист буюу ийм одоо арилжааны шинжтэй давуу тал олгодог ийм тогтолцоо бүрдсэн байгаа. Тэр энийг одоо өөрчлөхийн тулд бодлогын нам болох хэрэгтэй гэдэг энэ концепц бол одоо нэгдүгээр гол шинжилэл. За хоёрдугаар нь одоо санхүүжилт байна. За ер нь одоо Монголын улс төрд хөрөнгө мөнгөний нөлөө асар их байна. Сонгуул одоо
бодлон өршлөлтэй байхад мөнгөний өршлөлтэй болсон байгаа. Тийм учраас одоо намын тухай хуулиар намын санхүүжтгийг ил тод болгоод нам бол одоо цэвэр гишүүдийнхээ баг дүндээ татруулан төрийн одоо тодорхой хэмжээний дэмжлэгтэйгээр санхүүждэг хувийн одоо компани, хувь хүний одоо өндөр дүнтэй хандив сангид байдаг ийм нэрцсэн орчныг одоо бүрдүүлэхээр зорж байна. Одоо гурав дахь одоо гол шинжил бол намын дотоод даршлал. За ингээд 35 намуудыг ингээ харахаар анх үүсгэн байгуулсан цагаас хойш ерөөсөө хурлаа хийгээгүй. Өөрөөр хэлбэл нөгөө гишүүдтэй ажиллаад тайлагнаагүй. За эсвэл одоо үүсгэн байгуулагчаас хойш огт шинжлэгдээгүй. Ийм одоо за баг одоо зарим судлаач бол яриад байгаа карманы нам, халаасны нам гэдэг нэг одоо компаний нам гэдэг юм уу. Ийм шинжтэй намууд байгаа учраас одоо манай иргэд бол намд тэтгэлэх унсан байна. Тийм учраас намууд дотоод даршлалтаас санхүүгийн тайлангаа тавьдаг олон нийтэд одоо тодорхой үүргээ одоо гүйцэтгэдэг түүнийг ил тод тайлагдаг байх нь одоо Монголын ардчлалын одоо энэ том институтийн хувьд бол намыг одоо реформыг хийх гол одоо үндэслэл байгаа. Тэр энэ чиглэлээр бол төслийн одоо гол концепц бол энэ дээр суурилж явагдаж байна. Одоо хөлөө задлж ярий. Жишээлбэл одоо яаж бодлогын нам болох юм бэ? Хуулийн цэсл дээр ямар агуулгыг туссан учраас та бүхэн энэ хуулийн цэсл хэрэв батлагдвал намууд бодлогын нам болж чадна гэж өөрчлөлтүүдийг оруулж ирж байгаа байна. За тэгэхээр үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн дараа 2019 оны өөрчлөлтийн гол онцлог бол намууд одоо үндэсний хэмжээний бодлогын үйлчлэл явуулна гэж. За тэгэхээр энэ нам гэдэг бол яг ардсан нийгмийн үед бол нэг устрын бодлого босруулах гол институт байгаа. За тэгээ хөгжлийн бодлого босруулаад ард түмэндээ танилцуулна. Тэгээ ард түмэн одоо тухайн намуудын одоо хөтөлбөр сонголт хийгээд тухайн сонгуулийн хугацаанд бол нам одоо ингэ хөтөлбөр үндэсний хэмжээний бодлого болгоод явах хэрэгтэй. За гэхдээ энэ бодлого хөтөлбөр нь одоо шинжилгээ ухаан суурилсан судалгаанд үндэслэсэн. За тэгэхээр намын одоо тухайн хөтөлбөрийг хэрэгжүүлэх босон учин буюу хүний нөөц одоо бэлдсэн байх шаардлагатай. А гэтэл тэгж чадаагүй популист за эсвэл одоо хин нэгэн одоо хэсэг бүлгийн явцсан хөрөний ашиг сонирхол илэрхийлсэн ийм одоо намууд төлөвшгөн одоо аршлалт болон тусгаар улсын одоо айл хөлд хор хөнөлт. Тийм учраас бодлогын намыг дэмж хүүднээс энэ одоо Европын намуудын жишгээр тухайн намын одоо үйл ажиллагааг бодлогын дэмжлэг үзүүлдэг, тодорхой хэмжээний төсвийн санхүүжтгийг олгодог. За нам нь одоо төрийн алд барших чадвар бүхий одоо хүний нөөцийг бэлтгэдэг. За нийгмийн бүлгүүдийн төлөөллийг одоо энэ намын үйл ажиллагаа болон одоо төрийн шийдвэр гарах үйл ажиллагаанд тэгш оролцуулдаг энэ үүргүүдийг бол хуульчилж байна. За мөн одоо Албаны бүгд Герман улсын устрын намуудын одоо санхүүжилтийн нэг хэлбэр болох энэ бодлогын сангуудын үйл ажиллагаа мөн одоо бас шинээр оруулж өгч байгаа. Өөрөлдөл намууд эрдэ бодлогын судалгааны хүрээлэнтэй байна. Тухайн судалгааны хүрээлэн бол намыг тэр бодлогын үйл ажиллагаа явуулах, бодлогын судалгаа хийх, зэрэг үйл ажиллагааг нь одоо чиглүүлэх хэрэгтэй. За энэ бол бодлогын намын гол одоо концепц бол байгаа. Тэгэхээр санхүүжилттэй холбоотой сэдв бол ялцчих намын гол зүйл болоод байгаа. За та түрүү яриандаа хэлж байгаа шиг намын одоо ерөнхий үйл ажиллагааны зардлыг бол улс төрийн намын тухай хуулиараа зохицуулна. За сонгуулийн үеийн зардлыг сонгуулийн хуулиар зохицуулна гэж. Тэгэхээр хоёулаа намын ерөнхий үйл ажиллагааны санхүүжилттэй холбоотой зохицуултыг ярих нэ гэж ойлгож байна. А одоо ямар байдлаар санхүүжүүлж гинөө гэхэлэр та хэлж байна те төсөөс ямар нэгэн байдлаар дэмжлэг үзүүлдэг байх тухай гэж. Одоо бол жишээлбэл улс төрийн намууд бол парламентд суудлаа авбал суудлынхаа тоогоор жилдээ улсын төсөө санхүүжүүлж байгаа. Энийг яаж өөрчлөх вэ? За тэгэхээр энэ авлигатай тэмцэх олон улсын одоо бүлгүүд Transparency International за Европын албаа гэдэг энэ олон улсын байгууллагуудын одоо улс төрийн намуудад өгдөг гол стандарт бол энэ тухайн намыг одоо авлигаа сангид байлгах. За аль болох одоо гишүүдийн баг дүнтэй татвараа санхүүж явуудлыг одоо төрөөс дэмжих зүйтэй гэж байгаа. За энэ үднээс одоо Европын намуудын одоо төрийн санхүүжилтийн хэв маягийг бол тодорхой хэмжээр хуулийн төсөлд суулгаж байна. Өөрөөр хэлбэл одоо байгаа хуулиар бол зөвхөн улсын хур судалтай намууд төсөөс тодорхой хэмжээний дэмжлэг авдаг. А судалгын намууд бол ямар нэгэн дэмжлэг байхгүй байгаа. Судал нь 1000 төгрөг л. Тий, одоо нэг саналыг бол сонгуулийн дараа нэг удаа 1000 төгрөгөөр өгнөлж санхүүжүүлнэ. За мөн одоо тухайн улсын хур судалтай намуудын нэг судалыг бол жилд 10 сая төгрөгөөр буюу үнэлнэ. Тэгэхээр одоо жилдээ бол нэг 760 сая төгрөгийн одоо санхүүжтэйг бол их хур судалтай намуудад бол хуваан өгч байгаа. Гэтэ энэ нь бол хангалттай гэж үзэж байна. За яагаад гэхээр одоо өргөн удам газар нутагта газрын одоо газар зүйн системээр буюу одоо мажоритар системээр хуваагдсан тойрог дээр бол сонгуулийн зарл өндөр байдаг. Тийм учраас бид нар одоо устрын намын санхүүжлэлийг багасгах, сонгуулийн одоо зарлыг багасгах, а дээрэс нь одоо намын санхүүжлэл шилэн болох үднээсээ сонгуулийн холимог тогтолцоотой хамтран энэ намын санхүүжлэлийн одоо шинжилгээ хийх ёстой. За үүнийг бол олон улсын байгууллага зөвлөж байна. Манай Эрдэнэбид судлаачдын зөвлөмжлөлт гэсэн байгаа. За тэгэхээр намын одоо хандив боё нам одоо хувь хүний өндөр дүнтэй ханд хувийн компаниудын ханд бас санхүүжтэй байдлыг хязгаарлаж байна. Намын одоо хандвийн дэд хэмжээ зааж байна. За мөн одоо тодорхой хэмжээгээр одоо төрийн
тендер төрийн холбоо хуулинд оролцсон этгээдүүд 4 жилийн хугацаанд намд ханд өрхөөс одоо хоригдж байна. Өөрөөр хэлбэл одоо төрийн тендерт орсныхаа төлөө ямар нэгэн байдлаар одоо тухайн компани эсвэл тухайн намдын давуу тал олгодог энэ одоо өнгөрсөн хугацааны алдааг бол засахыг оролдож байгаа. За тэгэхээр нам одоо жилд 2 удаа хагас жилийн одоо санхүүжилтийнхаа тайлан олон нийтэд ил болгоно. За мөн одоо сонгуулийн төв байлгуу мэдээлнэ. За энэ одоо мэдээ энэ дүнд бол ямар нэгэн байдлаар хууль зөрчсөн. За эсвэл санаатаа болон одоо самсргуу тийм санхүүгийн алдаа байх эсвэл хэрвээ тийм байгаа бол тухайн намд одоо санкцууд буюу тодорхой хэмжээгээр одоо эрүүгийн болон одоо бусад захиргааны шийдвэр ногдуулахар бол хуулийн төсөлдөр суулгаад явчихна. Төсвөөс тэгэхээр ямар хэмжээний санхүүжилт өгнө гэсэн үг вэ? Тодорхой хувь зааж байгаа юу? Ямар байдлаа? За тэгэхээр энэ нийтийн сонгуульд буюу одоо парламентын сонгуульд нийт сонгогчдын 3 ба түүнээс дээш хувийн сал авсан намуудад бодлогын нам байхад нь дэмжлэг үзүүлж төсөөс нэмж санхүүжилт олгоно гэж байгаа. За энэ дүн ингээд бид нар олон улсын жиг хандлагаас үүсгэж бол ерөөхдөө дэлхийн парламентуудад одоо 1 хувийн сал авсан намуудад 1-3 хувийн сал авсан намуудад парламентын судал авсан хэсгээс үл хамааруулаад нэмж санхурж олгод юм байна. За тэгэхээр бид нар энэ дээр бол олон улсын зөвлөмжүүд одоо манай намуудын одоо саналыг үндэслээд ер нь 3% босготоогоор одоо санхурд байх нь одоо зохистой болов гэдэг энэ одоо зөвшөлтөд хүрсэн байгаа. За тэгэхээр 2020 оны одоо улсын хурлын сонгуулийн дүнгээс харахаар нийтдээ 5 нам эвсэл нийт сонгогчдын 3-аас 5% санал авсан байгаа. Өөрөөр хэлбэл 3-аас 5% санал авсан намд хөдөлмөрийн үсний доод хэмжээний тодорхой одоо индексээр тооцсон одоо дүн буюу бодлогын судалгааны юм тэмдэглэг үзүүлэх юм. А тэгээд одоо төрөө санхурд авсан нам эргээгээд бүх үйл ажиллагаа ил тод бол тайлагнана. А тэгээд тухайн намын одоо санхүүжилт бүх үйл хөдлөх хөрөнгө за намын одоо гишүүдийн хандив татвар одоо бүгд ил тод байна. За үүний дагуу одоо тухайн намд нэлээд өндөр тийм одоо хариуцлага ногдуулнаа гэсэн үг. Парламентод суудл хүрч гисэн сонгуульд оролцоод нийт сонгогчдын 3-аас дээш хувийн саналыг авсан тохиолдолд санхүүжилт авах юм байна. Энэ санхүүжилтэд юу зарцуулах вэ? За тэгэхээр энэ санхүүжилтийн яг зарцуулалтын зааж өгч байгаа. За тухайлбал одоо 20-аас давшгүй хувийн тухайн намын одоо бодлогын судалгааны үйл ажиллагаа буюу нөгөө бодлогын нам байхын тулд нам одоо мөрөөд хөтөлбөрөөр босруулах, бодлогын судалгаа хийх, за эрдэмтэн одоо олон нийтийн донд хилцүүлгүүдэд хийх. За мөн одоо 15-аас давшгүй хувийн одоо нийгмийн бүлгүүдийн төлөөллийг оролцуулах. Жишээлбэл одоо хөдөлмөрийн бишэлтэй иргэд залуучууд, эмэгтэйчүүд гээд шийдвэр гарах төвшөнд төлөөлөл доогор байгаа бүлгүүдийг аль болох оролцуулах хэрэгтэй. Тэр энэ ташрамт бэлгэд энэ манай энэ хуулийн нэг гол одоо онцлог бол төлөөлөл доогор байгаа иргэд тодорхой бүлгүүдийг дэмтсэн одоо нэмэлт механизмүүдийг хийж байна. Жишээлбэл одоо өнгөрсөн 30 жилийн хугацаанд Монголын одоо улсын хуралд хөдөлмөрийн бишэлтэд нэг жирийн сонгодог байна. За энэ маань одоо юг харуулж байна гэхээр манай одоо улсын хуралын тогтолцоо, сонгуулийн тогтолцоо маань хөдөлмөрийн бишэлтэд иргэн нэр дэвшээд сонгуул ялах боломж өгөхгүй байна. Тэр бид энэ боломжийг одоо нэмэлт байдлаар одоо дэмжих хэвээр эмгтээчүүд л асар доогор байна. За бид нар бол улсын хэмжээнд бол 17% таага. За энэ бол Азийн дунджаас бол нэлээд доогор, Дэлхийн дунджаас бүр доогор байна. За цаашдаа бид нар одоо нийгмийн бүлгүүдийн төлөөлөгийг аль болох өргөнөр орцсон шаардлагатай байна. Парламент маань одоо нийгмийн аль болох одоо хангалттай тэр төлөөлж явах хэвээр. Тэр утгаар одоо сонгуулийн холимог систем орж ирэх юм бол бид нараас нийгмийн бүлгүүдийн төлөөллийг жигд орцуулах энэ механизмыг намын хувьд ингээд тослуулан авчих а бүрэн боломжтой болох юм. Энэ яригдчих байгаа санхүүжилтүүдийг ямар хугацаанд яаж өөр хуулийн төсөл тусгаад байгаа? За тэгэхээр энэ бидний одоо нусрын намын тухай хуулийн гол одоо стандарт жишээг бол Европын намууд. За тэр дотор одоо Албаны бүдэнд Герман улсын одоо намын санхүүжилтийн механизм. За мөн одоо пост коммунист орнуудын бас маш олон туршлагыг бол олж харсан. За ингээд үтхэхэр бол намуудад одоо олох санхүүжилт нэг дор ингээд нэг ус олгодгүй юм байна. А жил болгон одоо 2 удаа хуваагаад өмнөх хагас жилийнхаа тайлантаа нь уялдуулад тэр үйл ажиллагаанд нь одоо аудит оруулсан шалгалтын дүнд үндэслээд дараагийн санхүүжилт өгөх одоо эрх нээгддэг. За мөн одоо өмнөх санхүүжилт авсан одоо энэ хугацаанд санхүүгийн болон одоо бусад хуулиар хориглогдсон үйлдвэрлэл явуулсан байвал за тухайлбал одоо нэр хаягүй хандаа авсан эсвэл хандивлагчийн нэрийг одоо ил та зарлаагүй за намын одоо санхүүгийн үйл ажиллагаанд одоо зөрчил үүсэн тохиолдолд нам болох төрийн санхүүртлийг одоо түр хугацаагаар юм эсвэл бүрмэлсэн одоо зогсоох юм боломжтой байгаа. Өөрөөр хэлбэл намуудын нөгөө хариуцлагатай нь уялдуулж төрийн санхүүртлийг олгоно. За ингээдтэй одоо зарцуулалтыг нь мөн одоо нарийн зааж өгч байна. А тэрээс чинь намууд ингээд зүгээр сууж байгаад олох болсон байна. Эсвэл одоо парламентын сонгуульд авсан дүнгээрээ ингээд бэлэн мөнгө авах боломж үүсэв. Намд өгч байгаа нөгөө иргэдийн хандивыг тэгэхээр яаж зохицуулна гэсэн юм. Одоо жишээлбэл нэг мөнгөтэй бизнесмен орж ирээд намд хандив өгөө сонгуульд нэр дэвшдэг жишээ бол нийтлэг байгаад байгаа гэдэг шүү дээ, тийм. За энэ нэг чухал асуудал юм. За жишээлбэл
хуулийн төслөр бол нам одоо сонгуулийн болон сонгуулийн бос бүх үед гишүүд дэмжигч намын хуулийн төлөө ажилласны төлөө за мөн одоо намын дотоод сонгуул болон намаас нэр дэвш сонгуул нэр дэвсний төлөө ямар нэгэн дэнчин мөнгөн одоо ханд байхыг хориглож байгаа. Өөрөөр хэлбэл одоо 2020 онд одоо зарим намууд маань нэр дэвш хүмүүсээс 100 сая төгрөгийн дэнчин нэгсэн. За энэ бол одоо бодлогын ус төрийг одоо хийх боломжгүй болгож байгаа. Яг жинхэнэ нөгөө хөрөн мөнгөний ус төр. За тийм учраас намын дотоод үйл ажиллагаа сонгуульд одоо бүх төрлийн дэнчин хориглож байна. За хоёр дахь одоо гол шинжил нь өнөөдрийн одоо үйлчлж байгаа сонгуулийн үйлээр бол зөвхөн сонгуулийн жил ус төрч юм уу ус төрийн нам сонгогчдыг дайлцалах сонгогчдыг бэлэн мөнгө бэлэг амлах анхыг хориглоод сонгуулийн бус буюу одоо энэ 3 жил бол ямар нэгэн цогцолтгүй байгаа. За тийм учраас намын хуулийн төсөөр бол ерөөсөл бүх хугацаанд ус төрийн нам ба одоо ус төрч сонгогчдод ямар нэгэн байдлаар материалог болон одоо бус материалог одоо бус байдлаар одоо давуу тал олгох, бэлэн мөнгө амлах, бэлэг сэлт тарахыг бол бүрэн хориглож байгаа. Ингэжээж бид нэр төр сонгуульд дах одоо хөрөнгө мөнгөтэй гэдэг юм ус төрийн намд ханд өгсөн этгээдэд давуу байдал олохгүйгээр гарааны тэгш хөшөлтөнийг одоо бий болох боломжтой болно. Намууд нэр дэвшүүл эмэгтэйчүүдийн комоттой холбоотой ямар өөрчлөлт шинэ хуулийн төсөлд байгаа вэ? За тэгэхээр энэ яг эмэгтэйчүүдийн комоттой асуудал бол сонгуулийн үйл рүү орчод байгаа. Намын одоо хуулийн дээр бол улс төрт эмэгтэйчүүдийн болон одоо эрэгтэйчүүдийн буюу гендерийн тэгшэрхий хангасан байна. Намын дотоод одоо бүтэс намын сонгуул үйл ажиллагаа анд бол эмэгтэйчүүдийн оролцоог бол тэгш байна гэдгийг зааж өгч байна. За хоёрдугаарт нь одоо зөвхөн эмэгтэйчүүд гэхгүй нийгмийн тодорхой бүлгүүд хөрлийн бишэлтэй хэрэг залуучууд эмэгтэйчүүд гээд төлөөлөл доогор байгаа бүх бүлгүүдээ тэгш оролцуулна гэдгийг бол тодорхойлон зааж өгч байна. За хоёрдугаарт нь одоо эмэгтэй нэр дэвшигчдийн болон хөрлийн бишэлтэй иргэдийн оролцоог дэмжсэн намуудад нэмэлт одоо урамшууллын механизмдыг бас суулгаж өгч байгаа. Тухайлбал одоо олон улсын чиглэлээр бол квотал зөвхөн одоо сонгуулийн үед хэрэглэгдэх учраас тухайн одоо устрын нам дах одоо гендер төвшөлийг дэмжих үүднээс эмэгтэй нэр төвшнийг олноор төвшүүлсэн хөгжлийн бэрхшил дээрхийг одоо олноор төвшүүлсэн намуудад нэмэлт одоо санхүүгийн урамшууллыг олохоор мөн зааж өгч байна. Ингэжээж одоо санхүүгийн одоо барьер буюу ялангуяа одоо эмэгтэй нэр төвшний үед хамгийн одоо томхон бэрхшээл бол энэ мажоритар тойрогдор хөрөн мөнгөөр өрсөлдөх боломж бол асар тааруу байдаг. Тийм учраас энэ одоо сул байдлыг нь төрийн зүгээс дэмжсэн буюу одоо нэмэлт төвшөөргээр одоо олох боломжтой байгаа. Энийг бол төсөлөс суулгасан байна. Тэгэхээр улс төрийн нам санхүүжилттэй юунаас татан төвлөрүүлэх одоо гишүүдийн татвар болж тарж байна тийм. За тэгэхээр энэ олон улсын одоо авлигатай хэсэг тэмцэх одоо зөвлөмжүүдийн дагуу за Европын одоо улс төрийн намуудын олон улсын одоо стандартын дагуу бол намуудын одоо хамгийн эрүүл санхүүжилт бол нэгдүгээрт нь одоо гишүүдийн баг дүнтэй ханд байгаа. Баг дүнтэй татвар болоо ханд. За хоёрдугаарт нь одоо төрийн санхүүжилт буюу ерөөсөө л одоо хувийн компани, хувийн одоо хүмүүсийн хандвыг хязгаарласан ийм одоо хоёрын хүүсээр байх хэрэгтэй гэдэг зөвлөлдөг. За тийм учраас одоо энэ хуулийн төслөөр анх удаага улс төрийн намын гишүүн бол татвар өгөхийг бол хуульчилж байна. Хэрэг за одоо Монголын намууд гишүүдийнхаа нэг татврыг ядаж одоо 60 юм уу 70% авсан байхад тухайн намын одоо урсгал зарлал үйл ажиллагаанд бол асар том дэм болно. Гэтэл гишүүдийн татвар бол төлбөрөлт маш муу байдаг. За үүний оронд яг сонгуулийн үе гэдэг юм эсвэл тодорхой одоо баяр арга хэмжээний үеэр томоохон компаниуд гэдэг юм эсвэл том одоо хөрөнгө мөнгөлөг одоо бизнесмэнүүдийн хандвар бол намууд үйлсээ явуулдаг. Энийг бол одоо талсан зогсоох хэвээр. За тийм учраас гишүүдийн баг дүнтэй татвар дээр нь одоо төсвийн дэмжлэг хоёр дээр бол намын санхүүжилттэй их хөөсөр ер нь одоо бүртгэн олон улсын чиг хандлага байгаа. Намуудын өрсөлдөөн нэг нэмэгдүүлэх шаардлагатай байгаа тий. Таны ярианы цагаар чинь дээд зүгтэр 35 нам бүртгэлтэй байгаа гэж. Гэтэл нөө сонгуульд өрсөлдөж байгаа болоод парламентд судал авж байгаа намын харахаар нь 2-оос 3 за нэг өрсөлдөж байгаа нам нь 10 хүрхгүй нам байгаа дээ шүү. Тэгэхээр нөгөө намуудын өрсөлдөөн сайжирч ийж нөө өсөд байгаа ардчлал олон ургалч үзэл олон байр суурь гэдэг юм гарч ирэх гэдэг юм тийм үү. Тэгэхээр энэ дээр яг энэ шинэ хуулийн төсөл ямар байдлаар ач холбогдлоо өгөх юм бэ? За тэгэхээр Монгол ардын намын одоо сүүлийн үед одоо та бүхэн хэвлэр сайн харж байгаа бах Монгол ардын намын одоо бодлого үзэл баримтлалд бол бид нар олонхын улс төрөөс одоо зөвшөлдслийн улс төр рүү шилжих гэдэг энэ концепцийг түлхүү ярьж байна. Өөрөөр хэлбэл одоо мажоритар тогтцоогоор явж ирсэн энэ
Улсын намын тогтолцоо бол ерөөсө хоёрхан том одоо нам эвсэл ашигтай байдаг. Яг энэ дүр зураг ингээд сүүлийн 30 жил тогтсон байгаа. Тэгээд сүүлийн одоо хоёр сонгуул дараалан одоо Монгол Ардын нам бол үнэмлэх олохын сул их хурд давлаа. Гэтэ энэ бол одоо бидний хүсэн хүлээж байгаа ачаал мөн үү? Зөвшөлтслийн ачаал буюу парламенттай улсын намууд нь одоо хилцдэг, парламентад бодлогоор өрсөлдөг энэ байдлыг бид нар бий болохын тулд одоо энэ давмгаасан нэг нам дамаасан тогтцооноос үндсэндээ одоо Монгол Ардын нам сайн дур татгалзаж байна. Бид нар одоо холимог систем бүхий зөвшөлтслийн улс төр буюу олон намын одоо бодлогын өрсөлдөлт явдаг энэ улс төрлө орохоор Монгол Ардын намын одоо гол концепцийг чиглэж байна. За тийм учраас одоо намын тухай сонгуулийн хуулийн дээр дандаа одоо гарааны тэгш өрсөлдөөн аль болох олон нам олон одоо янзын байр суурьд одоо хамруулсан ийм бодлогын өрсөлдөөндөө чиглэсэн эрчим шинжилгээ хийж байна. За энэний одоо гол илрэл нь бол энэ устрын намуудад дэмжлэг үзүүлэх тогтолцоо. Намуудад одоо төрийн одоо шууд бас одоо санхүүгийн дэмжлэгүүдийг үзүүлэх энэ механизм бол намын хувьд одоо орж ирж байна. За тухайлбал одоо улсын хурлын сонгуульд 1 кувет дэш одоо санал авсан намуудад хэвлэл мэдээллийн одоо дэмжлэг үзүүлнэ. Өөрөлдөв тухайн нам нөгөө бодлого танилцуулах ард түмэнд хөтөлбөр одоо хүргэхэд зориулаад үндэсний олон нийтийн радио телевизийн тодорхой цагуудыг одоо хуваарлаж өгнө. Нам болгон тэгш байдлаар. За хэрэгцээ одоо тухайн нам 3% одоо судал авсан байх юм бол тодорхой хэмжээний одоо дэмжлэгийг бодлогын нам болохын хувьд л авнаа. Гэх мэтэр өрсөлдөөнийг илүү одоо гарааны хувьд одоо тэгш. За дээр нь одоо зөвшөлтслийн улс төрийн одоо би болох үднээс бол хийж байна. А ер нь бол одоо Монголын улс төр юм хөрөнгөний өрсөлдөөн биш бодлогын өрсөлдөөн болох хэвээр. Бодлого ярддаг нам бодлогын хөтөлбөрүүд бол уралдаж ах хэвээр. Сонгуулийн хувь хэзээ орж ирэх вэ? Одоо нэг сонгуул болохоос 1 жилийн өмнө орж ирээд батлах хуулийн заалттай. Тэгэхээр ер нь 5 сарда багтаж орж ирж хилцчихэж хуулинда багтах гээд байна уу? За тэгэхээр энэ яг манай сонгуулийн тухай хуулиар замаа өнцөө хуулиар бол одоо цаг хугацааны хувьд бол хамгийн яралтай өргөн баригдах хууль бол одоо сонгуулийн хууль болчиход байна. За 2023 оны одоо 6 сард багтааж бид нар батлах хэвээр. За тэгэхээр улсын хурал дээр одоо намуудын төлөөлөл оролцсон сонгуулийн хууль ажиллах бол ажиллаад төсөл үндснээ бэлэн болж байгаа. Тэгээ бараг энэ 7 хоногт биш юм агт 7 хоногт амжиж одоо улсын хурал өргөн барих бах. За тэгээ үүний дараагаар одоо намын тухай хууль өргөн баригдаад явна гэж. Тийм одоо цаг хугацааны төсөлтөө бол байна. Ерөнхийлөгч өргөн байна гэж байгаа тийм үү? Тийм. Устрын намын одоо шинжилт бол томоохон шинжилэл. Яг энэ үндсүүлийн дараа орхууц одоо үндэсний зөвшөлтөл парламентын арчлын одоо гол салбар учраас Монгол улсын үндэсний нэгдлийг илэрхийлэгч ерөнхийлөгч өргөн барих нь одоо хамгийн зохистой буюу ерөнхийлөгч маань одоо энэ нэгдлийг илэрхийлж гэдгээрээ энэ устрын том зөвшөлтлийг одоо тэргүүлж авч явах бах. За. Цаг цагаар маш манайс төд ирсэн танд баярлалаа. Ажил нь амжилттай. За үзэгчдээ өнөөдөр үзэгч та бүхэнтэй улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найрлагын цэслийн ажлын хэсгийн ахлагч улсын хурлын гишүүн Мөхцэцэг уулзаж ярилцлаа. За энэ хуулийн цэслийг боловсруулаад дууссан хаврын чуулганаар хоруулж ирж хилцэж батлах төлөвлөгөөтэй байна. За хуулийн цэслийн гол агуулгын тухай үзэгч та бүхэнд энэ оройд зочин маань мэдээлэл өглөө.